За, hello guys. За, энэ удаагийн бичлэгээр Standoff дээр craft хийнэ. За, тэгээд бичлэг эхлэхээс өмнө like болон subscribe дараарай. За, миний энэ төрийн өмнөх бичлэгээс юм байна. 54 gold үлдсэн. Одоо энэ 54-өөр яах вэ гэлээ? Craft хийнэ штэ, тий. Тэгээд profit хийж чадах уу үгүй тий. 54 gold ер нь бол давж чадах нь үгүй юу? Тэрийг нь харна. Энэ давж чадах уу үгүй юу? Одоо харцгаая. За, эхний зүгээр шууд энэ chest хийчихье дээ. За, энэ chest 9-ийг авна мэдээж. За, зөндөө craft ын бичлэг үзчихсэн бох уу те? TikTok эдэр дээр байдаг штэ. Тэгээд тэд нар бүр ингээ автоматар бараг юу нэмээд идэв штэ. Аймар аймар profit хийгээд идэв штэ бүр. Бид нар гэсэн юу profit бүр цаашаа бүр одоо боль боль гэмээр бүр тийм аймар хэцүү байж штэ. Окей, за нэг авчи за нэг gold ийнх. За, тэгэнгүүтээ crafting. Энэ биш ээ. За, окей. За, эхний craft. За, эхний craft юм да, тэгээд угаасаа uncommon болгож байгаа юм чи олигтой юм байхгүй шүү дээ ер нь бол. Uncommon-аас хамгийн аймар юм юу вэ гээд байгаа юм те. Ер нь бол бүтэхгүй байхгүй юу? За, дараачих uncommon-аас эхлэе. За, энийг авчилаа те. Энээс эсийг авъя. За, тэг эсийг авна. За, тэг өөр нэг олигтойхон шиг те. Нэг 1 2 3 gold ны байна уу? За, энэ жоохон дээшлүүлэхээр арай үнэтэй болчих гээд байна. За, энийг авчил та. Yellow line-ыг авчи заяа бүгдээрээ. За, тэгмэд одоо явах лээ. Одоо үлээ. За, болсон. Oh my god. Өмнөхөөр яаж болох вэ биш. Шал хэрэггүй 2 gold юм авч. За, хийс хийс өнгөрсөн. Бүм. Яа, энэ чинь аймар муу санагдаад энэ аймар муу угаасаа. Sorry. Муу profit бүр алдагдал бүр. Алдагдал цаашаа бүр. Одоо Rare хийх үү яхаа 40 хэдэн gold. Уул нь би Epic хийгээд Legendary унагая гэж бодоод байгаа байхгүй юу? Epic юунуудаас аваад Legendary болгож болно. Legendary-гээ улаан болгож болно. Тийм болохоор айгүй гоё байхгүй. Тийм болохоор шууд энийг авчиж идлээ. Энээс шууд 9-ийг авсан. За, 9 л ороод ирсэн. За, тэгээд өөр нэг 3 2-3 gold ны юм байна олигтой шиг. За, ижи. Элийг авах уу? За, энэ FAMAS авчи 3 gold. Окей, за авсан. За, craft хий. Биш ээ, craft хий. Э? Oh my god. Emotional damage. Ямар тэнэг юм бэ өө? Бүр эдгээр бүгдээрээ craft хийж болдгоо. Oh my god. За, заръя заръя. За, зарсан. За, гайгүй энийг авч болох юм байна ямар ч. Энэ бол craft хийж болдго юм байна. Энэс авъя. Тэгээ сая бүр ямар тэнэг юм бэ хийж вэ бүр craft хийж бас болдгоо item байдгийг би мартцсан байна. Oh my god. За, энэ болсон шүү. За, ингээд энэ чинээс ингээд тэгээ дахиад нэгийг авах юм. Дахиад нэгийг авах юм. Дуусаагүй юм шүү. Дахиад нэгийг авах юм байна. Гэсэн үг өтгөж. Окей, за дахиад нэгийг авсан. Сая бүр ямар тэнэг юм хийчихв бэ бүр сая бүр стресслээ. За, тэгээд FAMAS аар. Окей, за гоё юм, гоё юм. Profit байна уу? Яа, энэ нь бол гайгүй санагдаад юм. Чи бол гайгүй 20 30 gold биш үү? 20 30 gold биш үү? Оо, 13 гинэ. Oh my god. За, profit биш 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 биш. Өө, бүр алдагдал. Сая угаасаа бүр шал хэрэггүй хэрэггүй item аваад бүр хамаг мөнгөө дуусгачлаа бараг. Одоо 25 gold. Одоо дахиад epic-ийг пик болох гэж үзье заяа. За, авсан авсан авсан. Тэгээд энд байгаа USP-г шууд UMP-г шууд байхгүй болго. Бүм. Энэ ихтэй гайгүй санагдаа. Энийг л би харж байгаагүй юм бүр. Энэ гайгүй юу? Oh my god, 13 gold. Саяынхаасаа муу штэ бараг. GG GG бүр юм profit бүр алдагдал цаашаа бүр гударсан гударсан. Ингээл яригч. Ингээл хайран 50 gold байхгүй. За, ийсэн заръя заръя бүгд нь заръя. Ингээд зарж байгаа үнээр нь л зарчий. Байгаа үнээр нь заръя. Ингээл зарч. Ядаж 30 gold аваач. За, 93 13 93 окей. Окей. Одоо өөр өмнө хийсэн profit хийжтэй. Өмнө нэг хийсэн хэдийн юмны хаюуг авъя. Хаана вэ? Энэ US биш үү? Энэ биш, энэ биш, энэ шүү дээ. Окей. Окей. За, нэгэ заръя. Яа, аймар тэнэг тэнэг юм боллоо боллоо. Тэгээ явах тэ. За, 30 gold той үлдээ. Тэгээ болохгүй бол үлдсэнээр skin авъя. Нэг legendary skin авчих юм уу гэж бодлоо байна. Нэг legendary нэг давгүй skin, давгүй шийдээ зүгээр нэг гайгүй skin авчмаар л legendary тий. Энийг бас санаандгүй авчихсан. Яаж болдгоо юм бэлээ? Craft хийж болдгоо юм бэлээ? Санаандгүй шийдээ craft хийж болдгоо. Тэгээд үлдээсэн. За, 30 gold гарчих юм байна энийг зараад. 2 цаг 51 окей. За, 31 gold. За, тэгээд энэгээр хэдүүлээ юм авъя да, болохгүй бол одоо тэгээд тэгэхээр crafting бол худ худ бүр. No profit, бүр алдаг цаашаа бүр. Оо, бүр хичээнээс цаашаа болчихсон шүү дээ бүр. Юу хийгээд. За, тэгээд нэг хэдэн gold үрье да нэг жоохон. Тэгээ одоо ингээл өөр чи юу хийгээд байх юм байхгүй те. За, би нэг гоё deagle ээ сайжруулчих гэж боддог. Нөгөө нэг ногоон deagle хийгээ сони юм билээ. Deagle, Piranha энэ бол дагвал санагдаад байгаа юм да надаа. Аюу зөв харагддаг те. Нэг авах уу явах хэдлээ. За, авсан авсан. Э, уул нь стикер тавьж за. Одоо өнгөрснийг авсан бол дуусаа. За, тэгээд ийм авлаа. Blizzard. Тиймэрхүү юм байна да. За guys, тэгээд энэ бичлэг дууслаа. Тэгээд бичлэг таалагдсан бол мэдээж яг лээ. Like and subscribe дарна штэ. За, тэгээд зөв бөөн юм болж нэрээ зөв бөөн юм боллоо саянаас хойш. Тэгээд ойрд ер нь бол идэвхтэй болоод байгааг мань хараад байгаа бах. Тэгээд ойрд бүр идэвхтэй болно. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Goodbye.